Сама цанаазагчтай Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр эхэлж байна. Би та бүхэнд өнөөдөр олон улсад болж байгаа чухал үйл явдлыг багцлан өргөхөөр бэлтгэлээ. Зовчтөр гагтах олон улсын эрүүгийн шүүхэс Оросын албаны улсын батлан хамгаалахын сайд асан Сергей Шойгу болон зэсэг түчний Жанжин штабын дарга Валерий Герасимов нарыг баривчлах ийм захирамж гаргасан байна. Шүүхэс Сергей Шойгу болон Валерий Герасимов нарыг олон улсын хууль дүрмийг зөрчсөн, дайны гэмт хэрэг үйлдэлсэн зэрэг хэрэгт буруутгасан байнамаа. Тодорхойлох юм бол Оросын албаны улсын арм Украиний дайны үеэр давшилт хийхдээ Украиний чухал дид бүтэц болон энгийн иргэдийн оршин сууж байсан барилга байгууламжууд руу халдах тушаал гаргасныг нь олон улсын эрүүгийн шүүхийн прокурорууд дайны гэмт хэрэгэ гэж хүдсэн байгаа. Өнгөрсөн оны 3-р сард болон 2022 оны 10-р сарудад Оросын албаны улсын арм Украиний эрчим хүчний байгууламжууд руу ойрхон зайтай хит хит удаа гарилт хийсэн байдаг. Энэ нь олон улсын эрүүгийн шүүхийн шийдвэрийн голлох үндслүүд нь болсон байгаа. Тус шүүхээс Оросын албаны улсын төрийн албан тушаалтуудыг баривчлах тушаал гаргаж байгаа анхны тохиолдол нь энэ биш. Гэхдээ батлан хамгаалахын сайд гих тун өндөр албан тушаалтны эсрэг баривчлах захирамж гаргасан тохиолдол сүүлийн жил гарангийн хугацаанд бол одоо байгаагүй учраас энэ үйл явдал олон анхаарлыг бол татж байгаа. Үүний өмнө 2023 оны 3-р сард буюу жил гарангийн өмнө олон улсын эрүүгийн шүүхээс Оросын албаны улсын ерөнхийлөгч Владимир Путиныг баривчлах захирамж гаргаж ирсэн байдаг. Тухайн үед тус шийдвэр Кремлэс ихээхэн шүүмжил дагуулж ирсэн. Энэ удаад ч юм уу Сергей Шойгу баривчлах тухай захирамж нь Оросын албаны улсын эрх хөрөгчдийн дургуутцлыг бол хөргөж байгаа талаар гадны эвлэлд бичиж хэлсэн байгаа. Гэхдээ Оросын албаны улс нь олон улсын эрүүгийн шүүхийн гишүүн орон биш учраас энэ баривчлах захирамж шууд хэрэгжнэ гэсэн үг биш юм а гэдгийг бас анхаарах хэрэгтэй. Сергей Шойгун Владимир Путинтэй сайн харилцаа холбоотой нэгэн гэдгээр нэртэй Оросын албаны улсын түүхэнд хамгийн удаан хугацаанд батлан хамгаалахын сайдаар ажилласан буюу 2012 оноос хойш энэ албан тушаалыг хашсан туршлагатай хүн. Өнгөрсөн 5-р сард Владимир Путин ерөнхийлөгчийн тангараа өргөсөн даруйдаа түүнийг батлан хамгаалахын сайдаас нь огцруулж аюулгүй байдлын зөвлөлийн нарийн бичгийн дараагаар томилсон байдаг. Харин одоогоор Оросын албаны улсын батлан хамгаалахын сайдын албан тушаалыг Андрей Белоусов хашиж байгаа лээ. Сергей Шойгугийн хамт баривчлах захирамжид нэр нь дурдтагдсан Валерий Герасимовын хувьд өнгөрсөн оноос хойш Оросын албаны улсын зэвсэг түчний Жанжин штабын дараагаар томилогдож ажиллаж байгаа юм байна. Дараагийн мэдээллийг та бүхэнд хүргэе. Оросын албаны улсын засгийн газраас мөн өнөөдрөөс эхлэн Европын албаны гишүүдийн хэвлэл мэдээллийн байгууллагуудыг Оросын албаны улсад үйл ажиллагаа эрхлэхийг нь хориглолоо. Энэ хүү хоригт эхний ээлжинд 25 улсын 81 хэвлэл багтсан байна. Энэ нь Европын албаны хоригийнх нь эсрэг авч хэрэгжүүлж байгаа Оросын албаны улсын хариу арга хэмжээ одоо гэж харагдахаар байгаа. Тодорхойлох юм бол өнгөрсөн сард Европын албаа Оросын албаны улсын 4 хэвлэлийг суртал ухуулгын шинжтэй хэмээн шүүмжилж Европын холбоо даярх үйл ажиллагааг нь цогсоосон байсан. Тухайн үед барууны улс орнууд хэвлэлийн эрхчлөлөг боомлж байна гэж Кремлээс мэдэгдэж зохих хариу арга хэмжээг өргөн цар хүрээнд авч хэрэгжүүлнэ гэсэн ийхүү билээ болж байна. Өчигдрийн Кремлээс гаргасан энэхүү хоригт багтах хэвлэлүүдэд Ирланд улсын RTE, Австрали улсын төрийн мэдлийн ORF, Франц, Польш зэрэг хэд хэдэн оронд үйл ажиллагаагаа явуулдаг Политико зэрэг хэвлэлүүд багтсан байсан. Хоригт багтсан хэвлэлүүд донд Франц улсын хамгийн олдонд байсан. Тухайлах юм бол Францын AFP, Le Monde, Ирэх чөлөөний сонин зэрэг нийт 8 хэвлэл энэхүү Оросын албаны улсын хоригт багтжээ. Эдгээр хэвлэлийг Украиний дайны талаар болон Оросын албаны улсын зэвсэг хүчний талаар худал ташаа мэдээлэл хүргэж байна гэж Оросын албаны улсын эрх хөрөгчдөд үздсэн. Гэхдээ хэрвээ Европын албаа эхлээд Оросын албаны улсын РИА, Известия, Российская зэрэг гэдэг хэвлэлүүдэд тавьсан хоригоо цуцлах юм бол Кремль ч гэсэн одоо ижлэр шийдвэрээ иргэн харж болох тухайгаас мэдээлсэн. Хэдий тийм ч гэсэн Европын албаны удирдлагууд хоригоо цуцлах магадлал нь маш бага байгаа. Тухайлах юм бол Итали улсын гадаад хэргийн яам Кремлээс зарлагдсан хоригийг ихээхэн шүүмжилж одоо хууль бус юм аа хэмээн дүгнэж хүлэн зөвшөөрч чадахгүй гэдэг бол мэдгдсэн. Ингэхдээ Итали улсын хэвлэлд Украиний талаар хараат бус гадны ямар нэгэн нөлөөгүй дундыг барьсан мэдээлэлүүд бэлтгэдэгэ гэж улсынхаа хэвлэл мэдээллийн байгууллагыг өмгөөсөн байсан юм. Ташаан дуртад Европын албаны гишүүн улсуудын хэвлэлүүд сүүлийн үед Wall Street сэтгүүлийн сурвалжлагч Эван Гершковичийн хэргийн нөхцөл байдлын талаар одоо олноор мэдээлэлүүд нийтэлж эхэлсэн. Ингэхдээ Оросын албаны улсын эрх баригчид Эван Гершковичийг одоо хилмигдүүлж байна гэх юм утга агуулга бүхий мэдээллүүдийг нийтэлж байсан юм. Энэ нь Оросын албаны улсын эрх баригчдын тавьсан хоригт нөлөө үзүүлсэн бас нэгэн хүчин зүйл нь одоо байж болохоор байгаа. Энэ талаар Европ дахь Политико агентлагийн ерөнхий редактор Жамил Андерлини Кремлийн
одоо хоригтой холбогдуулан хийсэн мэдээлэлтэй бас дурдсан байсан юм. За Иван Гершкович нь хүйтэн дайн дууснаас хойш тагнуулын хэрэгт холбогдсон Орсын албаны улсын хувьс хөлхийн баримтлагдсан анхны баруун нисэтгүүлч юм. За тэрээр тагнуулын хэрэгт холбогдсноос хойш одоо суллагдаагүй үдийг хүргээд байгаа. За шүүх хурал нь энэ оны ихэр хэсэг завсарлаг авсны эцэст өнөөдрөөс хаалттайгаар үргэлжилж байгаа юм аа. За Карибын тэнгисийн арлын улс орнуудын нэг Гайти улсад энэ оны 2 дугаар сараас хойш улс төр нийгмийн эмх замбраагүй байдал үргэлжилсэн хിവэр байна. За өнөөдөр удаан хугацаанд үргэлжилсэн яриа хилэлцээнүүдийн эцэст Кен улсын зэвсэг хүчнийхэн инхийг сахиулах зорилгоор Гайти улсад иржээ. За Гайти улстайх зэвсэг бүлэглэлүүдийн өдөөсөн бослог үүмэн цааш иргэний дайн болон дамжирч болцшихвэ гэж нэгдсэн үндэсний байгууллагаас үздсэн байгаа. А тиймдэж нэгдсэн үндэсний байгууллага энэ 7 хоногт Гайти улс руу цэргүүдээ илгээх зөвшөөрлийг Кен улсад аль биесээр өгсөн байна. За Кен улсын эрх баригчид өнөөдрийг хүртэл нэгдсэн үндэсний байгууллагын зөвшөөрлийг л одоо хүлээж авсан. За Кен улсаас ирсэн цэрэг цагдаа нарын тоо харин 200 гаруй гэж албаныхан мэдээлсэн. Нэгдсэн үндэсний байгууллагаас төлөвлөж байгаагаар цааш өөр 14 улсаас 2500 гаруй цэрэг цагдаа нарыг Гайти улсад авчирхаар төлөвлөж байгаа юм байна. За тэдгээр 14 улсад нь харин Бахам, Бангладеш, Барбадос, Бенин, Чад, Ямайк зэрэг улсууд багтах төлөвлөгөөтэй байгаа юм байна. За нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүйн зөвлөлөөс мэдээлснээр тэдгээр улс орнуудаас 2500 гаруй цэрэг цагдаа нарыг авчирхад жилийн 600 сая амрикийн долларыг зарцуулж байгаа ч өнгөрсөн 3 дугаар сард Карибын тэнгис, Хойд Америк, Европын улс орнуудын төрийн өндөр албан тушаалтнууд Ямайкийн нийслэл Кингстон хотод Гайти улсын асуудлаар шуурхай хуралцсан байдаг. За хуралд оролцогч нарын дунд Гаяны ерөнхийлөгч Мохаммед Ирфан Али, Ямайкийн ерөнхий сайд Эндрю Холнес, за Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Энтони Блинкен зэрэгтэй хүмүүс эсэ. Хуралдаанаар улс орнууд Гайти нөхцөл байдлыг намжаах зорилго бүхий нэгдсэн үндэсний байгууллагын одоо энэ хүсэл наачлахад нэгдэж тусламж дэмжлэг үзүүлнэ гэдгийг мэдээдэж ирсэн. Тухайлх юм бол Америкийн нэгдсэн улсын хувьд нэгдсэн үндэсний байгууллагад нэмэлтээр 100 сая Америкийн долларын дэмжлэгийг үзүүлэхээр шийдвэрлсэн тухайгаа зарласан. За ингэснээр Америкийн нэгдсэн улсаас Гайти улсдах бослог үмэн хүмүүнлийн хямралыг намжаах чиглэлд 300 гаруй сая Америкийн долларыг зарцуулсан хэрэг болж байгаа. За Гайти улсын бослог дэгдээсэн зэвсэг бүлэглэлүүдийн үндсэн шаардлага нь ерөнхий сайд Ариэл Хенриг албан тушаалаас нь огцруулахд чиглэж ирсэн. А тэдний үндсэн шаардлагыг биелүүлэх юм бол нөхцөл байдал намжнаа гэж ерөнхий сайдар ажиллаж байсан Ариэл Хенри албан тушаалаас огцорсон байгаа. Зэвсэг бүлэглэлүүд шоронгоос нийт 40,000 гаруй хоригдлыг суллсан. За мөн дэд бүтцийн томоохон барилга байгууламжууд руу халдсан. Одоогийн байдлаар Гайтигийн нийслэл хот болох Порто-Принси 80% нь зэвсэг бүлэглэлүүд мэдээлтэд оруулсан ийм нөхцөл байдалтай байна. Зөвний улмаас Порто-Принс хот даяар гэр орноосоо дөрөвхөд хүрсэн хүмүүсийнхэн тоо харин 580,000-д хүрээд байгаа. Энэ нь тус хотын нийт оршин суугчдаар нь 50% нь олж байгаа. Зөвмөн Гайти даяар 1.6 сая хүн буюу нийт хүн амынх нь 10% нь өсөлтөнд нэрвэгдээд байгаа гэж нэгдсэн үндэсний байгууллагаас мэдээлсэн. Зөвгөөш зогсохгүй олон зуун иргэн бослог үмэний улмаас амь нас эрүүл мэндээр хохироод байгаа юм. Энэ оны эхний одоо 3 сарын байдлаар гэхэд 2500 хүн бослог үмэний улмаас амь өргөцсөн, гэмтэж бэртсэн гэх юм статистик гарсан. Энэ нь өнгөрсөн оны мөн үеэс 50% нэмэгдсэн үзүүлэлт болж байгаа. За Гайти улсад энэ мэдчлэн улс төр нийгмийн үмэнтэй нөхцөл байдал 2021 оноос хойш тасралтгүй үргэлжилж байна. За тухайн үед ерөнхийлөгч албан тушаалыг хашиж байсан Жованил Мойсе амь өргөцсөн улс даяар эмх замбраагүй байдал газар авахд хүргэсэн гэж шинжээчд үздэг. А Жованил Мойсег амь өргөцсөний дараа түүний орыг залгах ерөнхийлөгчийг сонгох сонгуул мөн болоогүй. Өөрөөр хэлэх юм бол Гайти улсад сүүлийн 7 жилийн хугацаанд ерөнхийлөгчийн сонгуул болоогүй гэсэн. Харин энэ хугацаанд ерөнхийлөгчийн үргийг Ариэл Хенри албан тушаар гүйцэтгэж байсан юм. Тэрээр ерөнхийлөгчийн сонгуулийг удаа дараа хойшлуулсаар 9 оны 8 дугаар сар хүртэл сунгасан нь зэвсэг бүлэглэлүүдийн дургуцлыг мөн одоо хүргэсэн байж болцшгүй юм аа. Дараагийн мэдээллийг үзэж та бүхэнд хүргэе. Бүгд найрамд Солонгос улсын Корендер компани Boeing брэнд онгоц нисээд 30 гаруй минутын дараа яаралтай ослын болт хийжээ. Зоч нь онгоцны багийнхан онгоцны даралтын системд доголдол үүснэг олж илрүүлсэн байна. Энэхүү осол нь бүгд найрамдах Солонгос улсаас Тайваныг чиглэн нисэж байхад болсон байгаа юм. Зонгоц өмнөд Солонгосын Инчон олон улсын нисэх буудлаас хөдөлж 30 орчим минутын дараа Чэжу арлын дээгүүр нисэж байх үед гинэт огцон доошлж 25,000 фут буюу ойролцоогоор 7,600 метр унжээ. Тус онгоц нь Boeing 737 MAX 8 загварын онгоц байсан бөгөөд энэхүү үйл явдал нь бямб гарагт орон нутгийн цагаар 16 цаг 45 минутад болсон байгаа юм. Зорчигчид тухайн үед видео бичлэг хийж амжсан бөгөөд цахим сүлжээнд олон хүнд хүрээд. Бичлэг дээр зорчигчид хүчил төрөгчийн аппарат зүүж сандалдаж байгааг харуулсан.
За бүгдээр нь Солонгос улсын Яноа агентлагт дурцсанаар 15 зорчигч агаарын солилцол дутагдсанаас болж биеийн байдалд нь асуудал үүссэн. Мөн 13 зорчигчийг яаралтай эмнэлэгт хүргэн эмчлүүлж байгаа юм байна. Энэ үйл явдлын дараагаар Өмнөд Солонгосын Тээври амнаас албан ёсоор мэдээлэл хийсэн. За тухайн онгоц нь ашиглалтанд ороод 5 жилч болоогүй. Өөрөөр хэлэх юм бол хуучраагүй шинэ онгоц байсан юм байна. За Корейнер компаниас мэдээлснээр энэхүү онгоц нь Өмнөд Солонгост 2022 онд буюу одоо 2 жилийн өмнө ирсэн. За хэдийгээр онгоцны даралтд систем доголдол үүснийг олж тогтоосон боловч үйлдвэрлэлийн алдаа мөн эсэх нь одоогоор бас тодорхой биш байгаа юм. За энд үйлдвэрлэгч Boeing компаниг буруутгаж болохгүй гэж хэвлэлд онцолж байгаа. За үйл явдал өнгөрсөн 7 хоногт болсон ч гэсэн мэдээлэл нь бол энэ 7 хоногт ийхүү аль бисаар цацагдаж эхэлсэн. За одоогоор Boeing компани энэ үйл явдалтай холбоотойгоор ямар нэгэн мэдээлэл мөн хийгээг байгаа юм. Өнгөрсөн 7 хоногт мөн үүнтэй төстэй 2 ч хэрэг болсныг та бүхэнд товчхон хүргэе. За Малайз улсын агаарын тээврийн компани болон Америкийн нэгдсэн улсын United Airlines компаниудын онгоцод бас юм осолдсон хэрэгуд гарсан. За эдгээр нь мөн л нисэж явах явцад хөдөлгүүрт нь гимтэл гарч дэлбэрэлт үүссэн байгаа. За энэ хоёр үйл явдал мөн яг нэг өдөр буюу өнгөрсөн 7 хоногийн пүрэв гарагт болсон байдаг. За бүгд найрамдах хятад ард улсын Чанги 6 сансрын хөлөг 2 сар орчим хугацааны дараа дэлхий дээр буцан ирж газардлаа. За энэхүү сансрын хөлөг нь сарны харанхуй хэсэгт нь хүрч дээж авах гол юм үүрэг даалгавартай байсан бөгөөд энэхүү даалгавраа амжилттай гүйцэтгэжээ. Чанги 6 нь 5-р сарын ихээр дэлхийгээс хөөрсөн бөгөөд 53 хоног аялаж үүргээ гүйцэтгэсэн. За энэхүү хөлөг нь Мямар гарагт буюу өчигдөр Өвөр Монголын цөлөрхөг хэсэгт газардсан байна. За газардсны дараахан хятадын төрийн далбааг намруулж энэхүү амжилттай бол тунх гэлчээ. Сарны харанхуй хэсэг буюу нөгөө талаас одоо малтлаг хийн дээж авсан гол зорилго нь гариг эрхсэн болоод дэлхийн ертөнцийн үүслийн тухай нууцыг тайлах явдал байсан юм а гэж бол хятадын эмчлэгч мэдээлж байгаа. За иймд Чанги 6-гийн авч ирсэн дээжийг судлахаар олон эрдэмтэн хүлээж байгаа. За хятадын дотоодын томоохон хэвлэл мэдээллийн агентлаг болох CCTV-г мэдээлснээр дээжийг нь Бээжин хот руу илгээсэн юм байна. Хятад улсын ерөнхийлөгч Ши Жинпин хөлөг дэлхий дээр газардсны дараахан энэхүү төсөлд ажилласан багийн нийт ажилчдад нь баяр хүргэн утсаар залгасан талаар дотоодынхан хэвлэлүүд мөн онцолж байгаа. За түншлэн бусад төрийн өндөр албан тушаалтнууд ч гэсэн баяр хүргэн мэдээлэл хийжээ. За зөвхөн хятад улс гэлтгүй дэлхийн бусад улсуудын сансар судлалын эрдэмтэд ч мөн авч ирсэн сарны дээжийнхэн тухай олон янзын таамгийг дэвшүүлж эхэлсэн байна. Сарны аслагдсан тал нь тэгш хавтгай газар багтай одоо асар олон юм том жижиг тоготой байдаг юм байна. А иймд техникийн талаас хүндрэлтэй байдаг учраас Чанги 6 хөлгийн энэхүү өргөн баггүй эрсдэлтэй бол тооцогдож байгаа. Зэнь хятадын хувьд сарлуу ниссэн 6 дахь харин сарны аслагдсан хэсэг буюу харанхуй хэсэг рүү ниссэн 2 дахь нислэг нь юм. Харин анхных нь 2019 онд хийгдчихсэн. За хятад улс нь сансар судлалын салбарт Америкийн нэгдсэн улс болон Оросын албаны улсын төвшөнд хүрхийн тулд сүүлийн 10 жилийн хугацаанд маш их хөдөлмөр зарцуулж асар их хэмжээний хөрөнгө оруулалт хийсэн байдаг. За хятадын дараагийн томоохон зорилт нь харин 2030 он гэхэд сансарт дахин нисгэгчтэй илгээж сарны өмнөд туйлд очих юм. За харин Америкийн нэгдсэн улсын хувьд 2026 онд нисгчдийн багаас сарлуу нисгэхийг төлөвлөж байгаа. За дэлхийн хэвлэлүүдийн онцолж байгаагаар эдгээр улсын сансар судлалын салбар дахь өрсөлдөөн нь ердөө сансар руу нисэх за эсвэл саран дээр буухтаа биш. Харин сансар окторгүй нууцыг тайлж шин ололтуудыг бүтээх нь гол зорилго болсон юм а гэж онцолж байгаамаа. Хөтөлбөрийн төгсгөл үзэж та бүхэнд дэлхийн иргэн тойронд болж байгаа бусад үйл явдлыг өргөжлөлөн товчар үргэлжлэе. Африк ТВ-ийн Кенусад өнгөрсөн 7 хоногоос эхлэн томоохон эсэргүүцлийн жагсаал болоод байгаа лээ. Өнөөдрийн байдлаар жагсаал намжаагүй, эсэргээрээ улам хурцтсаар байгаа бөгөөд цагдаа хүчний байгууллага болон эсэргүүцэгч иргэдийн хооронд ширүүхэн тэмцэл үржинэ. Тус улсын дотоодын хэвлэлд мэдээлснээр 5 хүн тэмцлийн үеэр амьнасаа алдсан байна. За энэхүү эсэргүүцлийн жагсаал татварын тухай шин хуулийн төслөөс үүдэн анх эхэлсэн байдаг. За энэ 7 хоногт Кенусын засгийн газраас уг хуулийн төслийн заалтуудад өөрчлөлт хийнэ гэж мэдгдсэн ч одоо болтол дорвитой шийдвэр гарахгүй байгаа учраас иргэдэн бохимдсон юм. Ямар гарагт Бразил улсын дээд шүүхээс марихуанагийн тухай томоохон шийдвэрийг гаргалаа. Тодруулах юм бол тус улс мансууруулах бодисыг тухайн хүн зөвхөн өөрийн одоо хэрэглээндээ зориулж эзэмшсэн тохиолдолд гэмт хэрэгт одоо ийм тохиолдолд гэмт хэрэг тооцохгүй байх ийм шийдвэрийг гаргасан. За энэ хүү шийдвэрийн гол зорилго нь харин улсынхаа шоронд хоригдж байгаа иргэдийн тог багасгах чиглэж байна гэж хэвлэлд нь мэдээлж байна.
Алдарт Эрдэнэтэн Альберт Эйнштейний атомын бөмбөгийн тухай бичиж байсан захидлыг дуудлага худалдаанд оруулж худалдаа харуулжээ. Тус захидлыг 1939 онд буюу дэлхийн 2-р дайны үед ерөнхийлөгч Франклин Рузвельтэд хайлж биччихжээ. За захидлд өгүүлснээр Германоос ижил төрлийн зэвсгийг ашиглах гэж аж болцшгүй учраас Америк нэгдсэн улсыг бэлтгэлтэй байхыг сануулсан байна. Сүүлийн жилүүдэд хямд хувцсны зах зээлд хүчтэй өрсөлдөж байгаа Shane Brand үйл ажиллагаагаа өргөжүүлэн Лондон хотын хөрөнгийн биржид хувьцаагаа борлуулах хүсэл гаргажээ. Одоогоор энэ хүсэлтийн хариу гараагүй байгаа ч компани удирдлаг найдлага тавь хүлээж байгаа ч. За харин Лондон хотын хөрөнгийн биржин энэ сараас Европ төвдөө хамгийн том хөрөнгийн зах зээлд тооцогдох болсон юм а. Үзэгч та бүхэнд Тэнгэр телевизийн гадаад мэдээний хөтөлбөр хүрлээ. Дараагийн мэдээ руу цацлаа. Түр баяртай.